Хүү, хичээл дээр байж байсан чинь гэнэтхэн аюу сюрпризтэй үйл явдал боллоо. Мөгийн shop-оос надад бэлэг ирсэн. За, ямар бэлэг вэ гэсэн чинь Face Up гээд Солонгост маш үнэтэй зарагддаг нүүрний одоо өвчлөө арилгах крем бэлгэнд ирсэн. За, 8 ширхэгтэй айгүй гоё ампул юм уу гэж одоо нүүр татдаг маск гэж надад тайлбарласан. Дээрээс нь нүүрний серум, нүүрний хөөс, бас баалан буюу нүүр будаг, одоо хүнд нүүр будаг арилгагч ийм гоё крем бэлгэнд ирлээ. За, гэртээ ирснийхаа дараагаар ерөнхийдөө өөрийгөө харлаа л та. Нүүр маань ерөнхийдөө унжилттай. За, тэгээ face up-а тавьж үзэхийн өмнө хөөсөрөө нүүрээ цэвэрлэж сайхан уугаагаад, за, тэгээд face up нүүрний өвчлөө арилгагч маск маань ийм хоёр ширхэг ийм ампултай шингэнийг хоёрын хооронд нь холиод, за, нэг нь бол ер нь жоохон юм өтгөн маркийн юм билээ. Нэлээн сэгсэрж байгаад хийсэн. За, хоёр дахь нь болохоор зэрэг ийм шингэн. Бас ингээл хооронд нь холихоор л одоо янзын сайхан нүүрний өвчлөөсийг татаад чангалаад өгөх юм үйлчилгээтэй бүтээгдэхүүн юм шиг байгаа. За, ингээ хооронд нь холингуутаа өөц сараа тэгэл ингээ дасгаа ичтэн ёстой нэг ив хав гудурак шүү. За, ингээ гутгаад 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 нэлээн сайн гутгаад гутгацсны үндсэн дээр нүүрэндээ сайхан тавьж эхэлнэ. За, ингээ жигтэхээ аятайхан тараагаад нүүрэндээ сайхан түрхээд илүү дотоо, тийм ээ. Ерөөсөө газар үлдээхгүй чихний хойно урд гээд янзын сайхан ингээ жигд нинхэн тараагаад сайхан түрхээд өгнө. За, ер нь бол түрхэхэд бол нэг тийм зөөлхөн бүтцтэй надад санагдсан. Нэлээн зөөлөн бүтцтэй. За, түрхэж дуусангуут ерөнхийдөө нөө зүүрлэж хэлбэл өндөг тавьсан юм шиг тас татдаг юм билээ. За, ингээ тас татсныхаа дараагаар угаасан. За, нүүрний өнгө ерөнхийдөө иймэрхүү харагдчихна. За, давгүй юу? За, өмнөх зурагтайгаа харьцуулаад үзье л та. Өө, шал өөр болцсон биз дээ, тий. Нэлээ өөрчлөлт орсон байх шүү. За, ингээд сайрсан байна нэгдүгээрт, хоёрдугаар жоохон татагдсан байна. За, гуравдугаарт гэх юм бол нөгөө нэг авчирсан нүүрний кремнаас нь энэ цайруулах үйлчилгээтэй тосгосон бага зэрэг аваад ингээ нүүрэндээ түрхэд ерөнхийдөө энэ шөнийн нүүр арчилгаа маань ингээ бэлэн болж байгаа юм аа. Өө, нэг юм мартах гэж штэ. Энэ баалам надад бэлгэнд өгсөн штэ. Энэ баалмыг болохоор зэрэг маш их хүнд одоо нүүр будалт хийсний дараагаар гүйцэд цэвэрлэхийн тулд энэ баалмыг ашиглах хэвээр. Үнэр нь аймар гоё лимоны үнэртэй, оранжны үнэртэй байсан. Тэгээд бас давхар хэрэглэхэд тохиромжтой мэлээ. За, мөөгийн shop-оор үйлчлүүлээрэй манайхаан.